Хүмүүн болсон бармууд ой. Намар ядуугийн тэргээр гэлээд хайлуулчихгүй юм уу? Сайн уу ах уу? Яа яа. Өнөө хоёр адуугаа аван ирлээ шүү дээ. Хөөрж өсөн болов ямар ч өсөн бэлээ? Одоо өнөөхөн танихан байж шүү. Юунэ ч наадуу. Хэрээ хээр. Хой. Тэгвэл манай хүн барай өгөө. Одоо нэг насгүй ицсэн ардаг юм болчих дээ. Хой, хоёр насгүй ицсэн адуу шоо. Чи 3000 өгөхгүй л чамд холдохгүй. <laughs> Өрөндөө бариулж байгаа мэдэхгүй бас худалдаа нэг чичээ. Аа, худалдаатай адилхан шүү дээ. Хөө юунах нь адилхан юм? Маяг бол би тэргээр авнаа. Хөө, боолч хөө чи энэ нэг юм. Хой, ах хоо барай өгөө. Юуг нь барих юм бэ? Чиний тэр хоёр даах чинь уржнаа үлийн часанд үхэцээ. Юу? Тэгээс яг хэлдэхгүй юм боо. Одоо хэлж байгаа биш юм уу? Хайт хайт бүрээ. Чи тө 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 2000 зоосон. 2000 зоосон. Чикгүр адууг чинь тэг. Үгүй чи нэг тээж үжтэй. Тэгвэл тэт яадаг юм. Хой дүүрээ. Чи бах шиг давраа. Би харин чамаас малцсан хөлс, нутаг бэлчээрийн хөлс гээд авах юм бол багагүй юм аавна шүү. Хой дүүрээ. Чи миний жоосыг хурдан өгөө. Чи миний жоосыг хурдан өгөхгүй би очоо шинэ 10 ямаа гэж тээнэ. Хой хой. Чи миний юм бүр тээчих би яаж амьдрах юм бэ? Яаж амьдрах юм гинэ? Чиний яаж амьдрах нь намайг ямар саваа тэ? Өртөвөл төлөн тэнгэрийн ёсоо энэ. Гарын үсгэн зурчхаад чи би хүү мөнгөн бас чамаагаас бодож авна. Дугч. Барин маяг чамайг алнаа би. Чи энийг алаж үждэ. Ална. Хай! Хай дүүрээ! Ална чамайг. Хай! Бол бол. Дарга. Би өнөөдөр тантай нэг учир яръя гээд таныг зочилж байна шүү. Манай том наймаач одоо бас аль ашгийг нь олоод үнэрчих. <laughs> Ямар ашиг үнэртдэг. Би харин чамайтай жоос олохгүй юм яръя гэж байна. Чи одоо хүний үгний ухааныг ойлгохгүй болчихсон юм уу? <laughs> Дарга. Дээрээс манай энд жуулчдын зам засна гэсэн биш үү? Тий. Та одоо энэ ажлыг надад олгоод өгч. Надад одоо зам засах машин байна. Хүн байна. Бүхэн юм бүр бэлэн байна. Би энэ ажлыг гоё хийнэ. Та санаа амар байж. Би лав таныг умдаагүй шүү. Дарга. Ямар архи уух уу? Энэ нутгийн архи байна. Энэ миний бүлэд өгсөн архи. Сайн архи шүү. За. Чи энэ замыг ямар удаан засаж байна? Хурдан хурдан засахгүй юу? Үгүй. Танай жоос нь хүрэхгүй байна. Би дээр удаа танууд жоос өгсөн биш юм уу? Тэр жараа барцээ. Та үжин ба. Нийгмийн эрбэн тэрэг байна. Анаг нь хөдөлвөл жоос орохгүй юм бэ. Яа, тануус энэ замыг засах үнэн удаан байна. Яг болдгоо бол жаахан нарийсах, ингээ нарийсах. Жаахан нингөхэн шиг дэвсээд хурдан хурдан зас. Тэгээд болно да. Одоо аргагүй шүү. Надад бас аргагүй байна. Одоо дээрээс намайг заавал хурдан дуусгах гэж шахаад байна штэ. Тэгвэл та жоос нь хорд хортол өгч юм ба.